Монголын үйл төрчний эвлэлийн холбооны ерөнхий зөвлөлийн тэргүүлэгчдийн хурал өчигдөр болсон. Хурлаар төрийн албаагчдын цалин өсөлтийг 50-аас доошгүй хуваар энэ оны 2 дугаар улирал багтаа нэмэгдүүлэх асуудлыг хөндөн засгийн газарт шаардлага өргүүлсэн. Засгийн газар 5 дугаар сарын 21 дотор ирүүлээгүй хилцээрийг эхлүүлж чадахгүй бол тухайн өдрөөс эхлэн хөдөлмөрийн тухай хуулийн хүрээнд хамтын маргаан үсгээр шийдвэрлэснийг Монгол улсын засгийн газар ерөнхий сайдад мэдгдсэн байна. 5 сарын 1-ний өдөр засгийн газрын зүгээс энэ олон улсын валютын сантай ярилцаж тохирох ийм одоо шаардлага байна. Валютын сангийн хүмүүс маргааш ирнэ. 10 хоногийн хугацаанд дахин одоо энэ хилцээрийг эхлүүлэе гэдэг ийм албан ёсны одоо санал тавьсны дагуу бид энэ хилцээрийг завсарлуулсан. Тэгээд энэ 5 сарын 15-ны өдөр буюу өржигдөр энэ хилцээр эхэлсэн боловч засгийн газрын зүгээс бас л яг 5 сарын 1-ний өдрийнхөө одоо саналыг тавиад тодорхой юм саналгүй хилцээрт орж ирсэн учраас Монголын үйл төрчний эвлэн холбоо энэ хилцээрийг дахин завсарлуулах юм саналыг тавиад байж байна. Энэ хугацаанд манай одоо энэ талбай дээр эрүүл мэндийн ажилтны үйл төрчний эвлэн холбоо за бусад одоо манай боловсрол шинжлэх ухаан за төрийн одоо энэ салбар за зарим одоо энэ материалын салбарын ажилчид одоо нэгдэж энэ хилцээрээ үр дүнд хүрэхийн тулд юм суултыг зохион байгуулж байна. Эрүүл мэндийн салбарын үйл төрчний эвлэл болон ажилчдын төлөөлөл Зүхбаатарын талбайд суулт хийж эхэлсэн. Гэсэн хэдий ч тодорхой шийдэлд хүрээгүй улмаас эсэргүүцлийн дараагийн алхмуудыг хийлээ. Тухайлбал суулт хийж байгаа хүмүүсийн зарим нь үсээ хусаж эсэргүүцлээ илэрхийлсэн. Үйл төрчний эвлэлийн холбооноос цалин нэмүүлэх хэлэлцээ болон ажил хаялтын өмнөх суултыг нэгдсэн зохион байгуулалтаар хангаж ажиллах болсон талаараа өнөөдөр мөн мэдээлсэн. Энийг мэдээж хэрэг улс төржүүлэхийг одоо сонирхох, улс төржүүлж харах ийм хандлага бол одоо улс төрийн одоо зах одоо бүлэглэл гэсэхт бол байгаа гэдгийг бид нар өгөөсөхгүй. А тэгэхдээ Монголын үйл төрчний эвлэл улс төрийн байгууллагуудаас хараатбас бий даасан байгууллагын хувь тэмцэл юм бил өөрийн одоо бий даасан зохион байгуулалтаар явуулна. Тэдний суултыг Монголын үйл төрчний эвлэлийн холбоо болон автоцам хөдөө аж ахуй 21 аймгийн үйл төрчний эвлэлүүд дэмжиж байгаа юм. Мөн тэд эв санааны нэгдлээ илэрхийлж цаашид хүрээгээ дэлгэхээр төлөвлөсөн байна.